Монцам агентлаг мэдээлж байна. Оношилгоо зайн тусламж үйлчилгээний хүртээмжийг нэмэгдүүлэх төслийн нээлт туушин зочид буудалд боллоо. Энэхүү төслийг Монгол Улсын эрүүл мэндийн салбарын коронавирус цартглаас урьдчилан сэргийлэх, бэлтгэл ажилд дэмжлэг үзүүлэх зорилгоор Rio Tinto компанийн Монгол дахь салбар болон оюутлагаа компаниас нэгц үндэсний байгууллагын хүн амын санд олгосон 602 мянган ам доллар буюу 1.7 тэрбум төгрөгтэй дүүх буцалтгүй тусламжаар хэрэгжүүлж буй юм. Rio Tinto компани бол нийт өөрсдийн ажлагсад болон үйл ажиллагаа явуулж байгаа орон нутгийнхаа иргэд ард түмний эрүүл мэнд аюулгүй ажиллагаанд бол маш анхааралтай амин ажилладаг. Үүнийхээ хүрээнд бол дэлхийд дээр үйл ажиллагаа явуулж байгаа нийт улс орнуудад гарсан одоо цар тахлын аюулаас урьдчилан сэргийлэх мөн бэлэн байдлыг нь хангах зорилготойгоор нэг томоохон хэмжээний сайн дурын буцалтгүй тусламжийн сан бүрдүүлсэн байгаа. Энэ сангаас 1.7 тэрбум төгрөгийн буцалтгүй тусламжийг Монгол улсад үзүүлэхээр одоо бид нэг ихэд энэ төслийг хэрэгжүүлж байгаа. Нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сантай хамтраад энэ төсөл бол хоёр хэсгээс бүрдэж байгаа. Нэгдүгээр нь бол маш стратегийн чухал ач холбогдолтой дөрвөн байрлалд PCR лаборатори байгуулна. Үүн дотор бол Дорногов аймгийн замын өдийн нэгдсэн эмнэлэг, Өмнөгов аймгийн бүсийн онцлогооны эмнэлэг, дээрэс нь Улаанбаатар хотод байрлах их хөхтийн эрүүл мэндийн үндэсний төв, мөн Ярмагдах их хөхтийн нэгдсэн эмнэлгүүдэд энэ PCR онцлогооны лаборатори байгуулна. Хоёр дахь үндэсэн хэсэг нь бол цар тахлын улмаас одоо аслагтмал аймагуудад оршин сууж байгаа ард түмэнд эмнэлгийн тусламж үйлчилгээг яаралтай хүртээмжтэй хүргэх үндснээс эмнэлгийн анхны шатны ажилтан эмнэлгийн ажилтан эмч нарт зориулаад зайн технологиор дамжуулан оншлох эмчлэх тийм боломжийг бүрдүүлж тийм технологи хэрэгслийн энэ тусламжаар дамжуулж хангаж байгаа. Төслийн хүрээнд нэвтрүүлэх телемедицин үйлчилгээний ачаар жирэмсэн эхчүүд, өндөр наснууд, хөгжлийн бэрхшээлтэй иргэд зэрэг тогтмол эмчийн хяналтад байх шаардлагатай иргэд холзам туулалгүй гэрээсээ эсвэл анхан шатны эрүүл мэндийн төвөөс өөрт хэрэгтэй тусламж үйлчилгээг авах боломж нэгдэнэ. За энэ төсөл маань 8 сарын хугацаанд хэрэгжинэ. Богино хугацаатай маш ийм тодорхой үр дүнд хүрэх зорилготой төсөл байгаа. Төслийн хүрээнд бол нийт 4 лабораторийг хэрэгжүүлж чадхыг нь сайжруулах юм аа. Хоёр нь Улаанбаатарт, хоёр нь бол хөдөө орон нутгад, Дорногов, Өмнөгов гэдэг. Тэгээд ковидын одоо шинжилгээнүүдийг хийх боломжтой болно. Энэ төслийн хүрээнд бол телемедицинийг яг хөдөө орон нутгуудад нэвтрүүлнэ. Өнөөдөр бол Монгол улс одоо дотооддоо нэг ч одоо коронавигийн халдвар алдалгүйгээр амжилттай ажиллаж байгаа учраас бол бид их тайван амгалан байцгааж байна. Гэхдээ юм яаж мэдгүй юм халдвар төвчин гараад хөл хорой тогтоогдоод жирэмсэн эмэгтэйчүүд энэ одоо хүмүүс бол нааша цааша эмнэлэг рүү хол газар явах боломжгүй ийм болсон тохиолдолд бол шууд тэр байгаа багаас хөдөө орон нутгаас хотын төвтэй одоо тэр төв эмнэлгүүдтэй шууд холбогдож зөвлөгөө авч үйлчилгээ авах ийм боломжийг бүрдүүлж байна. Төслийн хүрээнд Сум, Баг, Хороодын анхан шатны эрүүл мэндийн төвийн эмч нарыг зайн эрүүл мэндийн үйлчилгээ үзүүлэхэд шаарлагтай багаж хэрэгслүүд програм хангамжаар хангах юм.